За бүгд эрэ сайн байцгаана уу? Монголын моныг сайхан 7-1 болж өнгөрлөө. Тэгээ манай монголчууд бид нар яг хэвтэ нэг бүтэмж жоохон багтаа улсууд. Тэгээ ажил ер нь ажлын байрч багтаа зах зээлээс шалтгаалаад жижигхэн улс. Тэгээд нэг дор Улаанбаатартаа хүн амынхаа талан амьдарч байдаг. Тэгээд тэндээ 1 сая 500 мянга 2 сая хүнтэй зах зээл гэдэг бол жижиг. Тэгээд энэ зах зээл жижиг учраас өршөлтөн багт учраас ажлын байр хомсдолтой. Ажлын байр байгаа нь өршөлтөн багтаа учраас орлого багтаа учраас цалин багтаа учраас ажил хийдэг хүн их ховор. А энэхийн хэрээр монголчууд сошиал цаг их зарцуулдаг. Ер нь бол үндсэндээ өдөрт хийдэг ажлынхаа 80-90% Facebook охох мөн үү? Яг нэг хөдөлмөрлөх насны залуучууд шүү. Өсвөр үеийнхэн бол тэр Facebook тоохчгүй. А ингээд нэг Facebook ухдаг нэг хөдөлмөрлөх насны залуучууд ийм ажил хийдэг. Тийм учраас Монголд 7 хоног болгон бараг өдөр болгон сошиалд ямар нэгэн зүйл сенсац дэгддэг, ямар нэгэн асуудал оо шүүн тунгаа хэлцдэг. Монгол улс бол сошиалын асар том шүүх ийм бүгдээрээ шүүхчийн ажил хийдэг ийм улс болсон гэж хэлээд яг угаасаа бүхэл цагууд ийм байсан зүгээр цахим сүлжээл бид нэр дүнгүйж хэрэглэж эхлээд нэг 10 гаруй жил болж байгаа болохоос биш. Ерөөсөөл нэг ийм улс. За тэгээ энэ 7 хоногт янз янз юмнууд зөндөө болсон. Энэ 7 хоногийн эхэнд нэг нэвтрүүлэг гарсан. Тэр өдөр хин хийсэн юм бүүмэд ямар ч хэсэн төрийн ордон маань сүулдэ төрийн ордон ч байх. Бүр парламентын хурлын чуулганы нэгдсэн хуралдааны танхим студ болж өрсөн. Хэрогийн студ юм уу? Эсвэл өөр одоо их хурлын даргаийнх нь студ юм уу? Бүүм. Ямар ч үсэн студ ус. Энэ ингээд нэг 4-5 гишүүн, Цогтбаатар гишүүн, Ганбаатар гишүүн, Тэмүүлэн, Булган Туяа, Сүхбаатар гэдэг хэдэн гишүүнүүд суугаад тэгээд ард иргэд асуугаад их шиг байгаа. Гудамжнаас нь 2-3 хүнээс ингээд гудамжинд таарлцсан 2-3 хүнээс асуулт тавиулаад тэгээд тэрэндээ хариулж байгаа маягтай. Энэ нэвтрүүлэг хийсэн. Тэгээд энэ нэвтрүүлэг дундаас нь Булган Туяагийн яриа тасдаж аваад барьж ийцсэн. Бөөнөрөө ёстой барьж ийцсэн. Угсаал тэгээд барьж идэх гээд юу идэх вэ гэж хүлээгээ сууж байдаг хүмүүс учраас бүгдээрээ барьж ийцсэн. Булган Туяа өөрөө ч гэсэн өөрийнхөө нэг тав үгийг айтайхан эвлүүлээд хэлж чадахгүй их хурлын гишүүн байж ич. Тэгээд бариулж хөтүүлчих. Яг энэ бичлэг гарч ирээд яг тэр Булган Туяагийн ярьсан хэсгийг хүмүүс яриад байгаа болохоос сэвж одоо бүүнөрө шүүж хилцээд байгаа болохоос биш. Энэ бичлэг энэ нэвтрүүлгийн цаана хоёр зүйл харагдчих. А нэгдүгüрт. Ерөөсөө энэ Монгол төрийн ажил энэ олон нийтэд нээлттэй байдаг гэдэг юм уу? Энэ нээлттэй парламентын олон нийтийн төлөөлөл болж ард иргэдийнхэн төлөөлөл болж ажиллаж байгаа парламент гэдэг бол бүр байхгүй болсон. Ингээд тасраад тусдаа ямар нэгэн зүйл, тусдаа ямар нэгэн бэлэг тэмдэг, тусдаа ямар нэгэн одоо бурханчлан шүтэх ёстой парламентын ордон гэдэг бол гөнгөрва мэт ийм тусдаа зүйл, тусдаа хүмүүсийн тусдаа зүйл. А тийм учраас тедэртэй холбогдох арга нь тийм нарийн хийцтэй нэвтрүүлэгч гэдэг юм уу эсвэл тий. Тэгээд ард иргэдээсээ санаа сэтгэлийн сонсож байгаа нэртэй гудамжинд таарлцсан хэдэн хүнд асуулт хэлж өгөөд үү юм уу эсвэл асуулгаа тэрэнд нь хариулж байгаа нэртэй бүгдийг өөрөө өөрсдөө зүтгэл бид нэр хийж байгаа чадчихаа гэдэг нэг юм мэдээлэлэр тарих угаах гэж оролдож байгаа юм оролдлого нэгт. Хоёрдугаарт энэ нүүрсний хулгай гэд асуудал үүсээд одоо 6 сар болчихсон. 6-7 сар болчихсон. А энэний нүүрсний хулгай гэдэг энэ нүүрс тойрсон хулгай авилгын асуудлыг юу болсон бэ гэдгийг улсын хурлд нээлттэй сонсгол явуулъя гэдэг. Саний хөгжлийн банкны нээлттэй сонсгол шиг нээлттэй сонсгол явуулъя гэдэг. Их хурлын шийдвэр, даргын шийдвэр гараад 4-р сарын 12-нд энэ сонсгол зохион байгуулалтаар товлогдсон. Тэгэд энэ сонсголыг хийхээс ерөөсө битүү зайлсхийсэн юм. Энэ засгийн газар, энэ парламент. Энэ парламент гэдэг чинь өөрөө энэ засгийн газар болсон шүү дээ. Засгийн газар нь талан дээрчтэй, парламентийнх нь талан дээрчтэй засгийн газарт орсон. Тэгээд засгийн газрын тэргүүн энэ парламентын үндсэндээ бааздаг энэ намын дарга. Ингээл энэ
намын дарга юу хүсэнд энэ парламент тийм хийдэг, энэ засгийн газар тийм хийдэг. 19 оны өөрчлөлтөөр бол одоо энэ засгийн газар гэдэг чинь бол Монгол улсад байгаа хамгийн хүчтэй байгууллага. Ерөөсөө энэ засгийн газар энэ л улс болсон шүү дээ, энэ улс чинь. Гэтэл их хурлын шийдвэр нь даргаийнхын шийдвэр гараад их хурлын тогтоол нь гараад тэгээд 4-р сарын 12-нд хийхээр төр хороо энэ төр төмлөөд ингээд сонсголоо хийе гэсэн чинь өнөөдөр хүртэл байхгүй. Тэгээд явсаар явсаар ингээд 6 сартаа зологсон. Одоо удахгүй 7 сар болох гэж байна. 7 сард яад гүхээр наадам болдог. Наадам дараа яад гүхээр налаач хэсэг амардаг. Тэгээд намар болдог. Яг 4 сард шийдвэр гарснаас хойш ерөөсөө энэ хил одоо нүүрсэн сонсголыг явуулахгүй байж байгаад чон бороноор гэж яг наадам дайлимдуулж хийхин тулд наадалт нь ийм зүйлийг сэвж гинэ гэж би бол хардчих. Ийм л хоёр зүйл цаана харагдчихна. Бараг одоо өнөөдрийн үндсүүлэл юу вэ? За нэг нүүрсний хавлгын ард гарчих юмсаа одоо бараг бидний хүсэл зорилго тийм болчиход байна. Хідэн хүмүүсийг авичид нэг шоронд хийчүүл одоо бараг нэр одоо энэ наснд нэг хийсэн том авиа бараг болох гэдэг байхгүй. А гэтэл хүмүүс шоронд явах хүмүүс биш тэр тийм л дээ. Гэтэ чи одоо улсаараа бие бинийг шоронд хийх нь үндсүүл зорилго байж болохгүй шүү дээ. Тийм үстэ. Тэгэхээр нөгөө бидний хувьд нэг үндсүүл зорилго Монгол улс бол олон үндэстний ястны улс. Гэхдээ Америк, Австрали бүр олон улсуудаас бүрдсэн гэв. Янз янзын цагаан хар, янз янзын арьс өнгөтэй улсуудын бүрдсэн улс үндсүүлтэй байж чадчихад бидний үндсүүл хайчваа гэдэг байгаа байхгүй юу? А тэгэнгүүт үндсүүлтэй гэж бодож байна мөн. Үгүй яа одоо. Үндсэн хууль чинь Монгол улсын хар харьцагны чинь ч бодлого. Үндсэн хууль чинь Монгол улсын үндсүүл. За энэ яриаг өстө дээр дооргүй нөгөө нэг харвас амцшгүй манай чи ингээд трол багууд нэх амцшгүй болсон шүү дээ. Твиттерт нэг хэсэг бүлэг байна. А фейсбүүкт нэг хідэн групп, хідэн пэйжүүд байна, хідэн нөхдүүд байна. За эднэрийг ингээд ажиглаад байхад энд ингээд зориудаар ингээд сэвэлт явсан. Эндээс юу харсан гэхээр ойлгосон байх хэр за ямар ч байсан нүүрсний сонсгол өнөөдөр хүртэл явуулахгүй 2 сар болсон. Зухтаагаад. А зухтаахтаас зүгээр зухтахгүй шүү дээ. Наа бид нарт бас нэг хэрэглэх юм өгн янз янзын сангууд ч гэдэг юм уу те янз янзын юмнуудыг ингээд сайн мууг нь бүгднгийн холж нэг савнд хийж хагаад бүгднгийн хараад өрөөлөх ийм нэг сэдвүү хайж өгнө шүү дээ бас зүгээр өгч хайх уу. А ингээд энэ 2 сарын хугацаа өнгөрөөд бүр юу ч хийхгүй ингээд зүхтаа зүхтаа ч өнгөрөнгүүтээ одоо наадам төхөнгүүт энэ хүмүүсээр ингээд сүвүүлээд яагаад нүүрсэн сонсголоо хийхгүй байгаа юм бэ? Хурдан хийгээч ээ гэд яг наадам дайландуулж хүмүүсийн анхаарал өөр тийшээ. Наадамар бол ер нь хүмүүс ер нь одоо ингээд Монголын том том шийдвэрүүд дандаа л наадам шинжил цагаан сараар гардаг шүү дээ. Том том гэдэг нь дандаа өөрсдөд нь хэрэгтэй шийдвэрүүд. Тэгээ нүүрсний хулгай гэдэг энэ том сэдвээ яг энэ хүмүүсийг цаашаа харсан хон наталт нь тайсан дээр гарч ирэгээс яриад өнгөрөх ийм юм руугаа явах гэж байгаа юм болоо та гэж би бол хардж байгаа. Хардсан. Ер нь одоо гинт сүүлийн нэг хэд хоног л гинт энэ нүүрсний сонсголоо одоо яаралтай явуулъя. Одоо л ерөөсөг ялцуулъя. Эрэх намрыг хүлээж ерөөсө болохгүй энэ төр гэл Ганбаатар гişүүн энэ төр тэр нэвтрүүлэг дээр яриа л тэ. Одоо л гялцуулъя. Энэ хаврыг л алдаж болохгүй. Хаврын найлид энэ дууссан шүү дээ. Одоо 100 болчихсон шүү дээ. 100 дуусах гэж шүү дээ баг. Тэгж яхад яг одоо л гялцуулъя гэдэг байгаа цаа чатах юм бол ерөөсө тэр. Яг хурдан хийх ёстой байсан цаг үе бол энэ хавр байсан байхгүй. 4-р сар, 5-р сар. За 6 сар гараад монголчууд яадгийг одоо надаар хэлүүлдэг бүгд өөрсдөө мэдж байгаа. Яг энэ үеэр л нүүрсний сонсголоо хийж наадмын үе амралтын үеийг дайлимдуулж хүмүүст ерөөсөө мэддэггүй хүн тэрүүгээр мэдгдсэн ч нэг хүмүүс тэр одоо эсэн бусын Монголын янз янзын улс төр эсэн бусын авилга хэлэх бол стрессдсэн энэ цаг үеэс чинь залхаад ийм мэдэнүүдээс чинь залхаад нэг хөдөөгөө сайхан хараад те замд нь хол замд сайхан дуу сонсоод өтсөн газараа сайхан шинэ хөндний шүл уугаад ингэж нэг жилдээ ганц удаа монголчууд бүх энэ стрессээ тайлдаг яг энэ цаг үеэр нь дайландуулаад нүрсний булган сонсголоо хийя гэдэг ийм зориудын юм үйл явц өрнжэнэ гэж харж байгаа. А би бол нүрсний сонсголыг 4-р сард хэлсэн, 5-р сард хэлсэн, за 6 сар арай яг эхэлж байх үед за ер нь одоо энэ сонсголоо яагаад хийхгүй байгаа юм бэ гэж нэг хэлсэн. Одоо бол би намар үрт хүлээгээч гэж хэлэх гэж байгаа юм. Намар үрт хүлээгээч. Одоо тэгэхгүй бид нэр ингээд хүмүүс цаашаа харсаагаар хэн юу болсон бэ гэдгийг нарийн анхаарч харахгүйгээр энийг ингээд хийсэн дүр үзүүлээд ингээд арилгах гэж алга болох гэж байгаа энэ сийн газрын зайлмийнхэнд яг одоо бас л дахиад
хууртах гад ингээд сууж байна гэж. За энэ нэвтрүүлэг дээр ингээд нүүрсний сонсголын цаа зорилго бол төрийн ордоно парламентийн танхимыг студ болгоод те ингээд жүжиг тоглоо сууж байгаа нэвтрүүлгийн цаа зорилго бол ерөөсөө би нэг л юм байна гэж ойлгосон. За тэрнээс тэр үнийн өсөлт мөсөлтөд юм уу те махны үн их өндөр үнэтэй боллоо. За гадаад монголчууд гадаадыг зорж байна. Их хурл ягаад ажиллаа хийхгүй байгаа юм бэ? Тэр гэсэн нэг тиймэрхүү хэдэн асуултад хариулахын тулд энэ таван гишүүн зэрэгцээ суусан гэж би ерөөсөө бодохгүй байгаа. Энэ нэвтрүүлгийн цаа зорилго бол одоо гэсэн нүүрсний сонсголыг яг одоо хэлцүүлээд хүмүүс цааш арсан байгаа тэрг хэлцүүлээд ингээд туушиндаад тэгээд дуусгая гэдэг л энэ зорилго энэ хэрэгцээг өдөөх гэсэн ийм нэвтрүүлэг байлаа гэж үндсэндээ харсан. За тэгээд булган туяа гэдэг юмхтээ өөрөө үнэхээр буруу ярьчихжээ л дээ. Тэрнээс нэг тийм яг цаад хилээд байгаа юм Монголоор нэг хулгай л хилцдэг юм ус болно болох гээд байна гэдэг санаа нь бол үндсэндээ зөв. А зүгээр тэр санаагаа илэрхийлэхдээ их буруу ойлгохдохоор илэрхийлээд буруу илэрхийлчих юм лээ. Энэ хүмүүсийг шоронд орхон хорхон чухал юм уу энэ гэдэг юм шигээр ойлгогдоод ингээд явчих хилээ те. Манайхан бол уусаал бид нар бүгдээр л юу олж хармаар байгаа тэрийг л олж харна. За ингээд нөгөө нүүрсний улгыг булган туяа өмөрч байгаа нь тийм булган туяараа дайралт явж байгаа. Эндээс нэг зүйлийг бид нар анзаарах хэрэгтэй байхгүй жоохон хэрсүү байгаад байгаа шүү дээ. Нэг зүйлийг анзаарах хэрэгтэй. Булган туяа руу юм чиглээд эхэлж байгаа шүү дээ. Нүүрсний хулгай энэ бүх юм илэрхгүй байгаа одоо баг булган туяагийн буруу юм шиг болоод эхэлж байгаа. Ямар нэг байдлаар ерөнхий сайд оюун эрдэнэ рүү энэ намын дарга руу энэ бүх богссон юмн дээр сууж байгаа бүгднтэй нь яг гар бариад орой хоол идээ сууж байгаа хүн рүү чиглэхээс өмнө наан дандаа нэг юм гаргаж ирж өмнөр нь орж хамаг байдаг сумыг нь цээжээрээ хааж ингээд яваад штэ. Одоо энэ булган туяа санаатай юм уу санаандгүй юм уу ямар ч хэлсэн оюун эрдэнэ рүүгээ чиглэж байгаа асуудлыг өөр төрөө аваад ингээд суучна. Одоо бүгдээрээ булган туяа хараагаал байж гэж нүүрсний хулгай гэж ингэсэн нүүрсний хулгай баг илрүүлэх хэрэггүй хүмүүсийг шоронд хорих хэрэггүй гэж хэллээ чи станарэ гэл. Гэтэл яг хариуцлага ярих хэстэ үн цаана ерөөхэй сайд өөрөө штт. Энэ намын дарга нар байгаа штт. Тэд нар штт. Тэдний одоо бүх үүрэг хэстэ хариуцлагын булган туяа барыг хариуцаад байгаа юм шиг юм билээ болол хуурчж байгаа. Тэгэхээр бид нар ингээд яг болж байгаа юмнууд юу болоод байна вэ гэдгийг ингээд хөндлөнгөө штт хамаг сэтгэл хөдлөл авч хайж байгаа гэж үргэлж харж байгаа. Тхиим болвол яг аа энэ ийм санаатай юм яваад байгаа юм байна да яг ингэхэд ингэж байгаа юм биш үү дээ гэд н эргэлздэг те шүүмжилтээс одоо өнцгөөс харах гэх юм уу да шүүмжилт сэтгэлгээгээд бид нэр сургалт багт хүртэл заадаг шүү дээ те. Тэгэхээр энэ хандлагаар бид нэр бас аливаад хандчих юм бол илүү энэ оюун санаа чинь бүр тэгж амар хордоол тэгээд бид нэр бөөнөрөө ингээл хууртаал эргэл гомдоод ийм юм болохгүй шүү дээ бид нэр дандаа юм ингээ олон талаас нь бодож байгаа шүү дээ. Аа инг хүмүүс ингэж байгаа юм байна. Аа тий. А тэгвэл би юу гэж бодож чинь надад юу гэж санагдаж чинь эсвэл өөр бусад хүмүүс юу гэж бодож чинь гэдэг юм аа. Ингээд олон талаас нь бид нэр юмэг бодтунгаадаг байх хэрэгтэй. Ямар ч хэлсэн энэ гарсан нэвтрүүлгийг бол би ингэж л бодчих. За тэгээд энэ нэвтрүүлэг нүүрсний асуудал булган туяагийн ярианаас гадна Сүхбаатар сайдын нэг яриан бас надад анхаарал татсан. Сүхбаатар сайд бол ингээд махны үнийн асуудал ер нь юмны үн ингээд өндөр боллоо. Энэ яаж энэ үнийг доктортой барих вэ гэж одоо олон мана нийт иргэдэй маань олонхан дэгдэг охин хямдруулаад өгөөч гэж хүсдэг. Төр нь хямдруулж өгөх ёстой гэж хүсдэг. Яг одоо ингээд тогтцсон хан шүү дээ. Зах зээлийн тогтцсон хан шиг төр нь гарч ирээд эсвэл нэг дарга нь гарч ирээд эсвэл шудрагчлалтай эргэлтгэгчийн төлөө газар ч гэдэг юм уу те. Хин нэг дарга нь гарч ирээд чи наа 800 төгрөгийн юм а 500 төгрөг зарчих гэж хэлхийг хүлээгээд байдаг. Ийм юм ямарч боломжгүй гэдгийг бүх Монголын дарга нар мэдж байгаа. Бид нар чинь тэнэг болохоор ингээд дарга болсон сууж байгаа юм бас биш шүү дээ. Бүгд нэг тэнэг хүмүүс биш. Бүгд мэдж байгаа гэхээ хэлж чаддгүй. Яг дээд нэг нийт иргэдийнх нь дийлэнх нь нэг ойлгодгүй, ойлгохыг хүсэхгүй. Хүсдэггүй. Яг дээд бүтээдэг хүмүүс биш байхгүй, хэрэгэлдэг хүмүүс байхгүй. Тэм учраас энийг ерөөсө хилдэггүй. Тэгээ Сүхбаатар сайд яг тэр нэвтрүүлэг дээр бас л хэлж чадахгүй л байна. Хэлж чадахгүй л. Гэхдээ үндсэн агуулга нь бол Сүхбаатар сайд өөрөө хэлж л байгаа байхгүй. За манайх ингээд үнэхээр улс орлоготой болж байгаа юм бол тэр орлогоо юун зарцуулах хэрэгтэй юм бэ гэхээр энэ бүтээдэг, баялаг бүтээдэг хэсгэргүү хөрөнгө оруулах хэрэгтэй гэж. Компаниудаа мөнгөжүүлэх хэрэгтэй гэж. Эргээд тэгжээс нөгөө хэд чинь ажлын байр бий болгоно. Ажлын байр бий болохоор өрсөлдөөн бий болно. Өрсөлдөөн бий болохоор
орлого нэмэгдэн, орлого нэмэгдэхээрээ хүмүүсийн цалин өснө. Хүмүүсийн цалин өсөхөөр худалдан авах чадвар сайжирна. Худалдан авах чадвар сайжирсны дараа юмны үнийн өсөлт юу гэдэг нь те энэ өндөр үнийг буулгаж ир гэдэг шаардлага багасна. Дээр нь үнэхээр өндөр үнээр худалдаж аваад байгаа бүтээгдэхүүний зах зээлд өрсөлдөгчд олноор бий болох юм бол тэр хүсээд байгаа бууралт эсвэл тогтворжилт нь бий болно. Энийг бол Сүхбаатар сайд өөрөө хэлээд ил. Тэгвэл хамгийн зөвүүн нь юу вэ гэхээр зүгээр энэ чуулганы танхимд сууж байгаа 4-5 гишүүн суугаад ярихаараа бүгдийг мэдээд болоод байдаг. Яг цаанаа очиод засгийн газрын хурлаа интертээ орхороо хилээ залгичдаг. Хамгийн зөвүүн нь энэ аах. Гарч ирэхээрээ бүгдийг мэдээд байдаг байхгүй. Энийг ингэх л ёстой юм байна. Ер нь бол тэх ёстой, ингэх ёстой. Энэ бол зөв. Ингэхгүй бол болохгүй. Бүгдийг мэддэг. А тэгээ яг цаанаа очихоор таг. Энэ Сүхбаатар засгийн газрын гишүүн шүү дээ. Тэгээ засгийн газрынхан сая гаргаж ирж байгаа төсвийн тодтол дээр юу ярьсан? Яг наа санала хэлсэн үү жишээ. Би өмнөх яг энэний өмнөх дугаар дээр бас ярьсан. 1.8 их найдыг төргийг зүгээр зах зээл рүү ингээд нийлүүлэх гэж байна шүү дээ. Ямар ч компанийг санхүүжүүлсэн нөө бизнесийг тэтгэх ерөөсөө юу ч байхгүй шүү дээ. Эсэргээрээ бүр бизнесүүдийнхээ татварыг нэмээд хүн амынхаа орлогын албан татварыг нэмээд төв хов хүн биднэрийн гэсвч татварыг нэмээд бүх татварыг нэмээд нийгмийн даатгалын шимтгэлийн нэмээд тэгж яагаад бүрдүүлж ирсэн мөнгөө одоо дахиад тарааж хаях гэж байна шүү дээ. Ямар ч тийм компанийг дэмжиж байгаа зүйл биш. Эсвэргээр хорлож байгаа зүйлийг засгийн газар нь хийгээд байхад засгийн газрын гишүүн Сүхбаатар одоо зургатаар гарч ирчээд нэг юм худлаа юм яриад. Энэ бол хамгийн зөв хөрмөр зүйл байхгүй. Ер нь энэ бол миний одоо хамгийн жигшдэг зүйл болвол хүний үйлдэл бол энэ. Энэ хүнийг нэг тэр муу хүн, энэ муу хүн гэж ерөөсө боддгоо. Эсвэл энэ сайн хүн гэж боддгоо. Яг үйлдэл нь чухал байдаг байхгүй. Ямар авч суух гэж байгаа ч тэрний сайн муу нь биднэрт ерөөс хамаа байхгүй. Тэгэхээр ямар үйлдэл гаргаж ийнэ вэ гэдэг л их чухал. Нэг сайн үйлдэл гаргана, нэг муу үйлдэл гаргана, хоёр сайн үйлдэл гаргана, хоёр муу үйлдэл гаргана. Сүхбаатар сайдын энд гаргаж байгаа үйлдэл бол ялангуяа хүмүүсээс хардаг хүлээдэг миний хамгийн муухай, хамгийн жигшмээр үйлдэл гэж би боддог. Цаанаа шал өөр юм ярьдаг. Юу ч хийдэггүй. Тэгсэн ирнэ гарч ирэхээрээ ингээд номлоод идэв. Үнэн тийм шттэ, ийм шттэ. Яг хариуцсан ажлаа хийж байгаа нь байхгүй. Тэгээ засгийн газартаа тэгээд өөрөө хэлэхгүй яасан. Сангийн сайдтай хэлэхгүй яасан наад нэг амир одоо биднэрт ингээд нэг сүртэй өнгө тавьсан нэвтрүүлэг гаргаж ирж тэрэн дээр ярихынхаа өмнө. Тэр одоо бид нар бас бодох хэрэгтэй байхгүй. А нэрээ тийм шттэ. Одоо ингээд зургтаараа үзээд ингээд ярингуу тийм шттэ. Энэ хүн зөв ярьж байна. А зөв ярина. Хинч зөв ярь чадна. Яг нөгөө хүмүүс чинь ажил хариуцсан хүмүүс байхгүй юу? Тэр ажил хариуцсан хүмүүс дундаас гарч байгаа шийдвэр нь яг тэр ярианыхын дагуу байна уугүй юу гэдгийг л бид нэр сайн харж байгаа шүү. Яг эсрэгээр нь гарч байгаа шүү. Сүхбаатар сайдын хилж байгаа компаниудыг дэмжих бодлого модлон Монгол улс байхгүй шүү. Одоо эсрэгээр бүх зээлүүдийн хаагээд энэ хідэн зээлийн санман ян занзын ер нь л энэ хөрөнгөтэй хідэн компаниудыг сөхрүүлж дампууруулж авъя гэдэг энэ нийгмийн хүсэл зорилго болчлоо шүү дээ. Тэгээ тэрийг нь хийж өгч тэр нийгмийнхээ дэмжлэгийг авдаг ийм сэтгүүлчдтэй, ийм улс төрчдтэй, ийм уруугаар ургасан, уруугаа ургаж эхэлж байгаа юм мод болоо хөрчлөө шүү дээ. Бид нэрийн доошоогоо өстө асар хурдтай унжина. Яг энэ одоо хамтлагаар авлал. Өнөөдөр үстэд хөрөнгөтэй хүмүүс олон болж ийж баяжхийн мөрөөдөлтөө би баяжмаар байна, би мөнгө олмоор байна. Би одоо олон хүнд юмаа зармаар байна. Тэ? Хөрөнгө хөрөмтлүүлмаар байна. Хөрөнгөө би эргэлдүүлмээр байна. Гадаа дотоодгүй гэж хүсдэг мөрөөддөг хүмүүс олон болж иж л энэ улс хөгж шít. Одоо тэгж бодхосоо хүмүүс айдаг болж эхэллээ шít. Би ер нь хөрөнгөтэй байна гэсэн би ер нь буруу л яваад байна да. Би ер нь энэ ижээ авийн өсгөж босгож ирсэн одоо тэ энийг сайхан оюу ухааны хөрөнгө бодож одоо ингэ нүгэл тэ бодлоор тархиа дүүр гэж зүрхээ харлуулж ингээд юм буруу л яваад байна та гэж ингэж бодчих эхэлчихсэн хүмүүс. Бизнес хийдэг хүн бол хамгийн муухай хүн болж эхэллээ. Ажил хийдэг хүмүүс нь хамгийн муу хүмүүс болж эхэллээ шүү дээ. Тэрийг ингэ шаарддаг боллоо шүү дээ. Одоо тэгээд бүр сүулдэ нөө ажил хийдэг хүмүүс бизнес эрхлэгчдээ үр хөөгтүүд одоо нийгэмд бүр ичиж явах боллоо шүү дээ. Одоо бүх юм Монгол улс тэр жигтэй яг урууд эхэлчихэж байгаа хөөхгүй. Одоо яг урууд эхэлчихэж байгаа.
Энийг 4 жил нэвтрүүлэг хийгээд 200 гаруй нэвтрүүлэг хийхдээ яг нэг ярьцсаар л байсан. Одоо би нэг өнгөрсөн дараа би тэгж байсан биз дээ, ингэж байсан биз дээ хэлмэргүй л байна. Гэтэл хэлж л байсан. Миний одоо бүх томод энийг хэлнэ. Тэгээ компаниудад дэмжээ гэдэг энэ нэг гадагшаа юм яриад яг дотроо болохоор дандаа тэднэрийнхээ эсрэг чиглэлсэн ажил хийдэг хүмүүсээ торгсон, татвараар торгсон, бүр унгаасан, өшгөлсөн. Эргээд нөгөө татварын жоохон хөнгөлөө ихэр болоо тэгж болохгүй шүү гэдэг сангийн сайттай. Яг сангийн сайт нь татвар буулгахын бити яриараа. Татвар буулгах юм ярихаар бид нэр төсвийн орлого байхгүй болно шүү гэдэг ийм юм яриа сууж идэг засгийн газартай. Яг шийдвэр нь тэгж гардаг. Яг гадаад гараад ингээд зургатаар ярьслага өгөөд үт юм уу? Хоорондоо ингээд нэг худлаа яриа суугаараа яг юу бодож байгаа жинхэнэ үнэнээ хэлдэг. Тэгээд энэ одоо ингээд сонгуульч ордч энэ тэнд орон нутгад очоод хүмүүстэй уулзахаараа нөгөө нэг яг зөв юм аа яриа л одоо шүү дээ. Яг ингэх хэвээр тэгэх хэвээр байх худлаа яриа л. Яг гаргадаг шийдвэр төр байхгүй. За нэг имэйл нэвтрүүлэг явж өнгөрлөө. Тэгээ нэг хүмүүс өгөөсөө тоосон ч гэхгүй хүмүүс өгөөсөө ийм нэг ийм хийцтэй тавилттай тий. Тэгээд нэг ийм хідэн гişүүн суучаал нэх сүр сүр юм яриа л тий. Бүх гажуудлууд нүдэн дээр нь ил байхад тэрийг тодорхой хилчих чадахгүй өгөөсөө. Тэгээд яг тэрийг нэг баахан тойруулж ярьсан ийм нэвтрүүлгийг хүмүүс одоо үзэхгүй штт. Үзээд ч тэмчихгүй штт. А зүгээр эндээс тэр нөө эрх баригчдын авч үлдэж байгаа ганц оноо нь юу вэ гэхээр нүүрсний уулгаан сонсголоо. Эн чон бороноор гэж яг энэ наад мэр гялцуулъя. А тэгээд ерхий сайт руу ирэх яг ажил хариуцсан хүмүүс рүү ирэх галыг болгон төвэрнэ. Үндсэндээ баг тэдний хувьд хамгийн том үр дүнд хүрчихэж байгаа. Тэгээд махны үн ярьсан чинь болорчлуун гişүн гэж нэг гişүн байна. Мууч ярих юм, мууч ойлгох юм, яаж ч гişүн болсон юм. За одоо яаж гişүн босоод их байх вэ? Тэгээ сонгогдоод гарч ирж байгаа. Махны үн дээр нэг юм хэлж байгаа. Яг дэлхий дээр өнөөдөр одоо ийм хямдхан үнэтэй мах идж байгаа. Нэг ширхэг нь 1000 гарын төгрөгийн үнэтэй талхтай, 1 кг нь 1000 гарын төгрөгийн үнэтэй гурилтай орон дэлхий дээр өнөөдөр байхгүй шүү. Энийг би баталгаатай 100 байлна. Манайхаас бусад газарт ийм хямдхан мах байхгүй. Үнэ ээ. Үнэ шүү дээ. Тэг хямдхан байгаа манайх. Тэгтээ манайхаас өөр ийм жижигхэн зах зээлтэй. Тэ? Манайхаас өөр ийм орлого нийтээр багтаа. Бүтэмж муутай. Нүүрс зэснээсээ өөр зардаг юм байхгүй. Тэгээд дээр нь тэрийгээ дагаад цалин орлого нь хаа ханаач хүрдэггүй. Цалинтайгаа харьцуулахад мөнгөнийхөө чанартай харьцуулахад юмний үн гэдэг бол бүр тэнгэрт гарцсан ийм улс байжж тэ нэг гадагшаа гадаад улсыг харьцуулж ярьсан хүмүүс л байх юм. Болорчлуун гişүнд одоо баг бүгд хэлж байгаа бохтуу одоо би дээр нэрмэс болоод юу. Үнэхээр гадаадын махны үн ярих гэж байгаа бол гадаадын цалин орлого яар. Тэгээ гадаадын цалин орлогын үндсэн суурь шалтгаан юу вэ тэ тэрийг ярина. Энд зах зээлийн хэмжээнээс хавлаа бүгд яригдана. Тэгээ би энэ болорчлуун гişүний энэг балаа үгээр дамжуулаад бүх гişүүддээ одоо гişүүн болох гээд мөрөөдөд явж байгаа залуучууд та бас хандаж хэлмээр байгаа. Та нар энэ гадаадын жишээ датахтаа жоом бодож байгаа ч ээ. Одоо Америкт гэдэг ээ. Америкт махны үн юм байхад Монголд юм байна. Америкийн зах зээл ямар юм? Манай зах зээл ямар юм? Бид нар хэдүүлээ, Америкчууд хэдүүлээ. Тэ? Америкт одоо юу гэдэг хүм одоо боо эзэмших хэрэгтэй. Тийм болохоор монголчуудад бас боог нь өгчөө. Америкчууд энэ арчлал гээд хүү хүн хариуцлага үүрдэг нийгэмд хэдэн жил амьдэрсэн. Монголчууд хэдэн жил амьдарч байгаа юм бэ? Бид нар хий юм бэ гэдгээ өөрсдөө эхлээд харалт тойл аваад харах хэрэгтэй. Бид нэр хий юм бэ эхлээд. Нэг энэ тэндээс баахан онол харж уншичаад. Эсвэл нэг азар виз нэгээр гадагшаа явж нэг үтсчихэл. Өө энд л ингэдэ юм байна. Энд ингэж яхад Монгол ягаад ингэдэггүй юм бэ гэдэг. Ингээл балаарад ингээд шууд хатуу харьцуултыг л явчих юм. Эхлээд өөрсдөө бодох. Бид нэр хий юм бэ? Ямар байгаа вүлээ? Бидний бод нөхцөл ямар вүлээ?
одоо ингээд эмэгтэй их хурлын гишүүд ийм доктор одоо эмэгтэйчүүдийн эзлэх хувийг нэмье. Тэгэд ингэж байгаа. Нэг талдаа энэ бол яг үнэндээ шударга хөшөлтөний эсрэг зүйл. Энэ бол арчлын бүр эсрэг зүйл. Арчлал бол тэгш боломж, тэгш хөшөлтөн, тэгш ирэх. Тэгш байдал биш. Тэнгүүт одоо ингээд хүүсээр нь ингээд хөшөлтөнд оруулаад хүүсээр нь ойлгоч бас зүгээр л хүүсээр нь биологийн үзүүлэлтээр нь юм хүүсээр нь өрсөлдөнд оруулна гэдэг бол бүх өрсөлдөний чинь яа бүх энэ шударгаас нь бүх зарчмыг нурааж хайж байгаа үйлдэл мөн үү? А нөгөө талдаа яагаад эмэгтэйчүүдэд квот өгч эмэгтэйчүүдийн тоог хүүсээр нь ингэж оруулж ирэх нөхцөл рүү оцсон бэ гэж зүгээр ингээд бодоод үзэх юм бол бид нэр гадны улсуудыг бодох хэрэггүй байхгүй. Америкт юу санаа хүүсийн квот гэж юм байдгүй маа. Арчлал ийм байдгүй маа гэж хинч номол чадна. Айлч онол төр тэгээ байж байгаа. Энэ үнэн тодорхой. Гэхдээ бид нэр хаан амьдарч байгаа. Ямар улс вэ? Одоо ямар нөхцөлд байгаа? Бид нэр хий юм бэ гэдгээ бодохгүйгээр ажиллаж ирсэн. Болохгүй. Тэгээ одоо энэ сүүлийн үед гарч ирж байгаа залуучууд нь өртөл ингээд овоо гайг юм уу гэж ингээд ингэхээр л битүү ингээд нэг унссан хоёр өгүүлбэрээ тэр чигтээ шүтээл ингээд явчихын. Энэ хаанч хинч тэр онолыг олоод уншчихын штэ. Тэгээ тэр чинь яг хэрэгжихтэй яаж хэрэгждэв? Яаж хэрэгжүүлж ирсэн юм? Ямар онцлогтой ард түмэнд яаж ирсэн гэдээ бид нар бодох хэвчээ, бас судлах хэвчээ шүү дээ. А тэгээ Монгол улсад яагаад эмэгтэйчүүдийг квотоор оруулж ирэхээс аргагүй байгаа юм бэ гэдээ аавд үзэхэд бидний өөрсдийн өвлж уламжилж ирсэн амьдралын хэв мэйг, хэв маяг, зан заншлаа суурьтай тогтсон соёл байгаад байна шүү дээ бид нарт. Эмэгтэйчүүд бол эрэгтэйчүүдийн доор байдаг гэдэг. Бүр хилцээсээ авахлаад нэр тийм хилцээсээ авахлаад ир муу чимийн дээр оргуугээс охинтон дээр охин шиг гоншгондог хүүхэн шиг хэрэлддэг тийм эмэгтэй хүн бол ерөөсөө л нэг эмэгтэй хүн эмэгтэй хүн гэдэг нь ямар ч шинж тэмдэг нэр агуулахгүйгээр бүх тэр сул дорогийн илэрхийллийг багтаасан ийм үг болоод бидний бүр ингээд тарих зүрхэн шингэцсэн тэр нь ингээд амьдралын хим маяг бүрийн шингээд орцсон ийм зүйл байхгүй бид нар ийм соёлтой ард юм эмэгтэй хүн гээд зүгээр хэлэхдэл энэ сул дорой гэж шууд сонсогддог ийм үндэстэн байхгүй Монгол улс Монгол үнэхээр ийм соёлтой ийм хандлагатай энэ арилаагүй байгаа учраас эмэгтэйчүүд тэгш гараанаас гарахгүй байна гэж үздэг байхгүй тэгш гараанаас гарахгүй Тэгэхээр ингээд бид нэр ингээд Америкт ч ингэдэг, баруун ч ингэдэг, германт ч ингэдэг гээл те. Энд тэнд нэг 2-3 өгүүлбэр хараад эсвэл нэг очиж харсан газрынхаа шууд харсан дүгнэлт дээр ингээд Монгол тавчирч хуулж хийх гээл одоо энэ Монголын дарга нар бүгд ирэх юм. Ялангуяа дараа үеийн залуучууд бид нэр тийм мангар хандлагаар хандмааргүй шүү дээ. Өөрсдөө бид нар тодорхойлох хэрэгтэй шүү. Ямар нэг байдлаар альва асуудлыг шийдэх гэж байгаа юм бол эсвэл хүнийг эмчлэх гэж байгаа юм бол хүн эхлээд яад эмчит үзүүлдэг эмч яадг вэ гэхээр оншилдаг үсттэй. За эхлээд чамд зөв тариа тарьж зөв имиж нь уулгахын тулд чамаа бүрэн шинжлэх хэрэгтэй байна. Гинчдний тийм нэг тийм сүртэй мэдлэг оюухан шаардах зүйл биш шүү дээ. Ингээл зөв оншилж зөв имжлэх юм. Тэгэхгүй манайх ингээд за манай нийгэм үнэхээр муу байна аа. Бүтэхгүй байна аа. Тэнгүүтэн гадаад очи зөнгүүтээ энэ өстө гоё нийгэм байна. Тэгээ тэндээс нэг юм авчруу хуулаал наадаг юм гэж байж болохгүй шүү дээ. Яа одоо та нар харж байгаа бол бид нэр ингээд нэг эрэгтэй хүнээс илүү эмэгтэй хүн сошиал ямар нэг байдлаар асуудалт одоо асуудалт орсон ч бай ороогүй ч бай заяа. Хин нэг олонний танил нь тэрийг нэг өөрийнхөө өнцгөр жоохон тайлбарлахад тэр нь хэрвээ одоо байн эмэгтэй хүн байх юм бол эрэгтэй хүнээс 2 дахин 3 дахин илүү зодвор амсаж байгаа шүү дээ. Тэгэд ийм яг үнэхээр ийм хандлага ийм соёл бүр ингээд бид нар ерөөсөө ийм хүн гэдэг ингээ ботцсон бүр бодохч биш зүгээр ингээ юугмэр юм те тэрхнийхэн мэдээлэл яг тэгээд бүтцсэн мэдээллүүд нь ингээ тогтцсон баг гендээ нөлөөлөх шахуу хэмжээнд хүрцэн ийм ард түмэн донд бол бид нар юмны учрыг олж те альва онлуудыг яг өөр юмшүүлж одоо би нэг нодлон яг наадмын өмнө хийсэн нэвтрүүлэг дээр хэлжсэн Монголын хив шинжтэй зан заншил нийцсэн бодлогоодыг явуулахын зүйтэй байна гэдэг.
За ингээ дахиад хатуур явьчлаа. Жишээ нь бол энэ байхгүй. Тэгэхээр бид нэр ингээ дандаа гадаадад ингэж ин Америкт гэж ин. Юу ч Америкт л бүх юм гоё, Монголд л бүх юм ухаа гэж ойлгож юу ч болохгүй шүү дээ. Өнөөдөр ингээ 300 жил яг энэ арчлын замаар явцсан Америкт хүртэл асуудал зөндөө байна шүү дээ. Америк гоё болол Монгол нэг ингээд байгаа юм шиг ингэж. Гадаад л гоё, Монгол л муухай. А тэгэхээр гадаадын гоё ямиг нь Монголын муухай тавчирсан агаал гоё болчихно ч гэдэг юм уу. Ийм нэг юм. Хөөхөн хүүхчиг юм ядаж ийн нэг шийдвэр гаргадаг хүмүүс. Дараа нь шийдвэр гаргадаг хүн болох гэж байгаа. Эсвэл тэднэрт нөлөөлж байгаа ийм хүмүүс ярихаа болох хэрэгтэй байна. Хэдүүлээ жоохон бодох хэрэгтэй байна. Тойл аваад өөрсдөө харах хэрэгтэй байна. Тэгжэж бид нэр өөрсдөө зөв оншилж ийж хинбэ гэдгийг ойлгож ийж биднэрт тохирсон ажлууд хийхдээ эмчилгээнүүд явна. Ямар ч ус одоо ингээд тэнд ингэдэг, манад ингэдэг гэж ингэж гişүүд ингэж ярих ямар шаардлагагүй байна гэж өмдөг штэ. За тэгээ бидний сошиалд хандах хандлага энэ байж байгаа байдлаас тэгээ тодорхой насны бүлэг заагаад бид нар ингэдэг штэ. Ер нь монголчууд нэг бүнт өсөлтөө үзүүлэх шаардлагатай болсон юм байна гэж би сүүлд бас нэг пост харсан хинж үтсэн. Тэрний шиг бид нар ингээд бибинийгэ ялангуй тодорхой нэг хэсгийн үеийнхнийг бол үнэхээр эрүүл бишээ гэж ингэж хандаж үздэг шүү дээ. Тэгсэн чинь их хурлын чуулган дээр чин зөрг сайд нэг статистик мэдээлэл өгсөн. Тэр хизээ яг юугаар хин хийсэн судалгаа юм бас мэдэхгүй байна. Тэр судалгааныхаа дүнг танилцуулсан. Эрт илрүүлэг үзлэгт хамрагдсан зорилттой 40-45 ба 60 насны хүн амын 11.8% сэтгцийн эмгэгийн шинжтэй байна. Зонглон тохиолдох сэтгцийн үндсэн 4 эмгэгээс архаг ядрагаа 3.5%, сэтгэл түгшилт 7.6%, тайлбарлаж боломгүй биеийн зовур шаналгаа 6.9%, сэтгэл гутрал 1.7% тус тус тохиолдсон байна. 40-60 насны хүмүүсийн 11.8% нь сэтгцийн эмгэгтэй байна гэж. Гэтэл хэдүүлээ энэ дээр ингээд нэг эмгэг гэдгийг шууд ингээд галзуу солиотой өвчтэй гэж юу ч ойлгож болохгүй шүү. Сэтгцийн эмгэгтэй энд сэтгэл гутрал байна тий. Стресс байна, архаг ядаргаа, нойргүдлгээд ингээд сэтгцийн эмгэг тий. Эмгэгийн тухай ярьж байгаа. Тэнгүүт 11.8% нь ийм байна гэж. Тэгэхээр энэ бол 40-60 настай хүмүүсийн 40-60 настай зорилт бүлгийн илрүүлгээр гээд чин зүрх сайн хэлж байгаа. Тэгэхээр энэ бол юу хэлж байна гэхээр манай нийгэм манай нийгмийн ялангуяа энэ насныхан болвол яг одоо ингээд тэтгэрч сууж байгаа тий, дээр нь ингээд үндсэндээ гар утсан хань болж байгаа, сошиал медиа хань болж байгаа энэ үед эдгэр хүмүүсийг үнэхээр энэ хүмүүс зүгээр өстой энэ цахим ертөнцид нийгэм шиж чадахгүй байгаа байхгүй. Амар ядарсан байгаа байхгүй. Бүр ядраад, стресстэйд, бүр нойргуудаад тий, сүдэ сэтгэл гутрал, сэтгэл төгшүүрт орцсон тий тий. А зарим нь ч арх мархны хамаарлын нөлөө бас байдаг. Тэгэд 11.8% гэж. Эвтэлрүүлэхт орсон хүмүүс юм. 11.8%. За зөвөр эндээс бид нэр юу харах вэ гэхээр би нэг зүйлийг бодож байгаа. За хичнээн хүн орсныхан 11.8 юм. Би яг энэ яриг бүтнээр нь сонсох учраас мэдэхгүй байна. Яг хичнээн хүний шинжилгээнээс 11.8 гэж гаргаж ирсэн би сайн мэдэхгүй. А ер нь бол би түрүү өмнө бас хэлсэн монголчууд нэг л урууга яваад байна та гэж хэлсэн. Яг үүнтэй адилхан бүгнийг бас над шиг бүхнийг над шиг ингээд хүмүүсийн энэ сошиалд хандж байгаа хандлага тий сошиалд одоо явж байгаа тренд бичлэгнүүдийн лайк тий тэр реакцууд тэр комментод комментор бүхнийг дүгнэх хэрэггүй гэж одоо зөвөр хэдүүлээ ингээд бодоход Монголд одоо Facebook хэрэгэлдэг нэг яг бодиттой аккаунт нэг 1,800,000 байдаг гэж би сонссон сонсчихсэн сураг шүү яг ингээд Facebook бүртгэлтэй хийдэг юм байдаг юм таны 2 саяга бодчих. Яг бол 2 сая хүрнэ гэж бодож байгаа. За энэ 2 сая хүн Facebook хэрглэж байна аа Монголд. А тэгээд бидний нэг тренд гэж бодоод байгаа амир явлаа гэж хараад байгаа бичлэг байт юм уу, зураг байт юм уу, эсвэл хүүхний пост байлаа гэж бодъё. За дээд нь хэдэн реакц автаа нэг те 50 60 70 к автаа те. А нийт үзэлт нь ингээ харахаар сая гараад явцсан байж байгаа те. Эндээс бид нэр харахтаа юу гэж хараад байна вэ гэхээр энэ сая үзэлтсэн сая хандлт ороод инсайтын харангуут одоо минутаас дээш үзэлтсэн байгаа нь бол баг 700-800,000 байгаа байхгүй. Гэтэл энэ дундаас нэг 50,000 хүн лайк зүрхчүүд юм уу
юмнууд дарчээ. Одоо огт буруу зүйл дэмжиж болохгүй зүйл дээр ч гэдэг юм уу. Энэ нь юу хэлж байгаа нэхэр цаана нь 600 мянга 700 мянган хүн зүгээр хараад өнгөрсөн байна. Сонсоод өнгөрсөн байна. Энэ дээр ямар нэгэн реакц үзүүлээгүй байна гэж. Тэгээ би ингэ бодож байгаа байхгүй. Яг би ингэ заримдаа ингэ сошиалар явж байгаа юмнуудыг хараад манай нийгэмч ус арай болохгүй байんだ гэдэг буруу тийш яваад байんだ, уруудаад байんだ гэдээ ингэ бодоод дараа нь ингэ яг бодиттой тоонуудын энэ статистик үзүүлэлтүүдийн ингэ харахаар заримдаа үнэхээр заримдаа ч байхгүй үнэхээр ихтгэл найдвар төрдөг байхгүй. Нэг 700 мянган хүн дотор 50 мянган юм ойлгодгүй хүн бас таарна шүү дээ. Байна шүү дээ. Ийм зүй ёсны зүй шүү дээ. 50 мянган юмыг үнийг хямдруул цаазаар ав, толгойг нь ав гэдэг хүмүүс байна шүү дээ. 100 мянга байна, 200 мянга ч байна шүү дээ. Сая 500, 2 сая хүн дотор ч. А нөгөө хэсэг нь бол арай илүү ингэдэг нэг эрүүлэр тунгаагаад байгаа учраас реакц илэрхийлэхгүй байхгүй. Хэлэхгүй байхгүй. Орчиж комент өргөмжтэй хэрэлдэхгүй байна. Тэрэн дээр очиж заавал нэг angry дарж гүөхгүй байна. Тийм үү? Зүгээр ингээд ажиглаад хараад тэгээд өөр дотроо бодоод өөр ингэсэн бодолтой хүмүүс. Тэгэхээр энэ хувийн жингээр нь харахаар миний хилээд идэв бидтрийн нөгөө хилээд идэв хэрсүү хүмүүс нь яг үнэндээ олон байгаа юм биш үү гэж. Би тэгж итгэж найддаг байхгүй. Найдаад байгаа байхгүй. Хэрсүү хүмүүс нь олон байна. Зүгээр л нөгөө хэрсүү биш хэсэг нь чимээтэй учраас их олоолаа харагдаад байна. Одоо та нар ингээд нэ хараад үзээрэй. Ян зэнзэн өөрийн чинь буруу гэж бодож байгаагаа илэрхийлдэггүй тийм зүйлүүд сошиал дээр зөндөл байгаа байх. Энэ буруу штэ гэж хэлээд дотроо өөртөө хэлээд өнгөрдөг. А тийм яг тэгж бодуулах хууц бичлэг видео мэдээ байгаад их өндөр хандлттай. Бүр их өндөр хандлттай байх юм бол ороод яг үзэлтийнхэн тоо хандлтынхэн тоо тэгээд реакцуудынхэн тоо комментийнхэн тоо ширийнхэн тоо ингээд нэг та зүгээр нэг хөнгөн гүйлгээс тарчаар харцсангууд хүн гарна. Харцсангууд хүн гарна. Зарим нь яг ингэж байгаа нэг дэлгэцийг ингээд дэлгэцээр нэг өнгөрөөд гарахад үзэлтээр тоологдож байгаа шүү дээ. Одоо самбоо чи юу яриад байгаа юм бэ? Зарим нь хэлж байгаа гэдэг. Би зүгээр өөрийнхөө өөр дээр байгаа видеонууд дээр харахад жишээлбэл минутаас дээш 30 секундээс дээш гэх тээ. Ямар ч тэнэг хүн дэлгэцээ 30 секундэд ч юм уу эсвэл минутад нэг удаа swipe хийтгүүлэхгүй ямар нэг юм үзээгүй л бол 30 секунд болоод нэг ингээл тээ. Үзээгүй тохиолдолтой шүүх. Тэр хандлт хийгээд тохиолдолтой ч тэгдгүүл баг. Тэр яг үзчээд өөрөөхөө шүүн дунгааж бодоод өнгөрдөг хэсэг нь миний бодлоор илүү олоолаа байна. Тэд нэр чимээгүй байгаад байна. Зүгээр уртхаа мөр мөрөөрөө хийгээд явж байна гэдэгт би их итгэж байгаа, итгэдэг. Найддаг шүү гэж. Тэгээд энэ яг энэ хүмүүсийн ууртай байгаа, энэ насныхан амар сэтгэлийн төвшөртэй, стресстэй, архаг ядаргаатай, нөөргүдсэн юу гэдгийг сэтгцэн ямар нэг эмгэгтэй байгаагийн нэг тог жишээ бол Гацууртын Чинбат. За Гацууртын Чинбат өөрөө ингэж хүн дайрж алах гээд ингээ морьтой хүмүүсийг хөөгд. Бөө бөө чи бөө. Йооч. Оо энэ ара. Чинбат гэдэг өөрөө ингэж мотоциклтой хүнийг дайраа унгачлаа. Морьтой хүнийг үлт сая ингээ мөргөө унгачлаа машин тань. Байгүй юу? За тэр морьтой хүнийг ингээ өөрөө хөөж ин тэр ара. Чинбат та болооч. Дайрж ална гэх тэр. За ингээ Чинбат адуунууд гарднаас ингээ дорнтоос орж ирсэн байли. За ингээ дайрж ална гэдэг энэ ара. Хамгийн яхаа хүнийг хүлэн зүйл яа. Болооч хүн дайрж аллаа шүү дээ. Болооч Чинбат гэрлээ та. Яагаад юм бэ? Болооч болооч болооч. За мотоциклийн дайраа унгаацсан. Мотоциклтой хүн дайраа унгаацсан энэ ара. Цагаагүй юу? Мөрн энэ ара машиных нь мөрн. Цагдаадууд аймагаас цагдаадууд. Хөөе, таад хурсан дэр гацсан. Би бүр энэ бичлэгийг хараад гайхаж байгаа байхгүй. Зүгээр жинхнээсээ гайхаж байгаа байхгүй. Хүн уурлаж болдог байхгүй. Уурлаад ямар ч хүн бүр ингээд тухайн хүний үзэж туулсан ингээд асар олон асуудал зэрэгцсэн хүн бол багтраад ямар нэгэн үйлдэл хийх эрсдэл айгүй өндөр үүдэг байхгүй.
өндөр байдаг. Яг тэгж байгаа үедээ эрүүл ухаантай хүн бол нэг хоёр үйлдэлгээд ингэж болохгүй шүү дээ гэж ингэж хүн боддог байхгүй. Энэ бичлэгнээс харахад ингэ хөөгд байгаа байхгүй. Хүн болиочийг ашгараад байна те. Тэнд нэг мотоциклтэй нөхрийг унгаацсан юм шиг байна энэ бичлэг дээр харахад. Тэгээ тэр морьтой хүнийг бас унгаачих шиг боллоо те. Тэгчээд өргөжлүүлээд байгаа байхгүй. Энэ бол эмгэг шүү дээ. Энэ бол эмгэг. Хүн ууралж болно огцон мэдлэгээ боддог байхгүй. Яаж ч уурладаг байсан хүнийг машинаар дайр чаална гэдэг. Одоо алаагүй штэ гэдэг юм ярина. Заавал алж иж хариуцлага ярих хэрэгтэй байдığım. Хөөжих хөвцөнд морноос унсан бол тэр өвсөн дээр тэр том 4 тонн жинтэй машин чинь зогсохгүй штэ. Морноос унтсан бол зайдан явж явах шиг байлаа харсан. Үргээд байд юм уу? Морин халтраад байд юм уу? Бас морь ундаг болохоор мэдэн л дээ. Бас тийм аюулгүй унаа биш шүү дээ. Ялангуяа хурдтай тавьчихж байгаа тийм дов сондуултай газар. Азар үли байхтай газар байх шиг байна лээ. Мөр халтрна. Халтраад унаад унсан тохиолдолд яах юм бэ? Тэр машина зогсоож чадахгүй ингээ хүн дайрч аалаа шүү дээ. Тэгэд энэ бол бас эрүүл хөний үйлдэл ерөөсөө биш байхгүй да. Тэр манайхын нэг юм яг тэр төрөүний чин зөрг гишүүний хилээд байгаа тэр ялчгүй нэг сэтгцийн хөвд эмгэг төгшүүр тий архаг ядаргаа тэгээд энэ бүр сэтгэл гутрал гэдэг ингээ нүн хэргэлж байгаа юм а хэргэлж чадхаа үйлцэн тэгээд тэр нийгмийн өөрлөнд ойж ирж байгаа тэр мэдээллийг шингээж авч чадхаа үйлцэн тэрэндээ шууд автдаг манай нөө ахагч нар аав ээж үеийнхэн ч бүгдээр хэрсүү биш хүмүүс байгаад байна. Ийм хүмүүс шууд ингээд амир юу болж эхэлж байгааг энэ жишээ нь энэ хүн байгаад байна. Энэ хүн хариуцлага тооцоосаа гэж би одоо хүсэж байгаа. Ягаад гэвэл хүн алхахыг завдчихна. Үнэхээр алхахыг завдчихна. Бичлэгэн дээр маш тодорхой байна. Чи хүн аллаа ш тэгээ хэлэхээр та нар яхаараа миний адуу хөөд юм бэ гэж. Адууг нь хөөгөөд явсан байна. Бас уурална. Тэ? Хүний өмчиг ингээ хөөж яваад ингээд бутгаар чи хүн одоо бид нэр өөрсдөө бүгдээрээ мэдэн ш тэ юм юм аваа зүгтчихвэл бүгдээрээ л араас нь хөөн. Ихдээ очиод бид нар шууд юмар цохиод алчиг гэдэг байхгүй. Юмаа салгаад авья. Ярилцдаг. Эсвэл цагдаад л хэлдэг ш. Тэгэхгүй одоо энэ хүн чинь болохоор болооч чи гэсэн та нар яхаараа ингээд ингээд бараг миний адуунд төрөх юм бол миний адгуусан төрөх юм бол чи хүн байхын хамаагүй шүү гэсэн бараг өөрөө шууд амаар хэлчихсэн шүү дээ. Ингээл ямар ч зөвдөх хацалах харахгүй болчих жоо хүн алхахыг завдчихэ. Тэгэхээр энэ тохиолдолд манай ууш хүн байгуулгын тэгэд ажиллах байлгүй дээ. Тэгэд одоо монголчууд тэр аяраа харж байгаа. Тэгээ байгаа хуулийнхаа дагуу ямар ч хэсэ хариуцлах тооцох ёстой хөө. А зүгээр энийг тэр охин охинтой нь холбоот ч гэдэг юм уу янз янзэр явж байгаа бас хамаагүй хэтрхэд гэж туушраад хэрэггүй баха гэж бодож байгаа. Өмнө сайд бол сантай муутал юмнууд ажиллаа хийдэг. Бас тийм ч бас нэг сайн хийгээд ингээд яваад байгаа хүн гэж би ерөөсөө бас боддоггүй. Гэтэ зүгээр аав нь тэнд хүн дайрлаа гэд аав нь хүн дайрхыг хөөлөө гэд охин нь бас яг ингээд эзэн нэг өдөр машин аваад хүн дайрх хүн гэсэн бас биш байхгүй. Тэгэхээр бидний ингээд юмыг холбоод хинэг нэг аав ээжээр нь эсвэл үр хүүхдээр нь бие хүмүүс тусдаа бие хүмүүсийн хооронд нь холбож бөөнд нь нэг савнд гэж шатааж төмөрдөж хаях энийг адын ямар ч ялгаа байхгүй нэг зэрлэг авир гаргадаг нэмгэлтэй байгаа бас өөрсдөө бид нар ойлгох хэрэгтэй. Эмнийг бас нэг туушрахгүйгээр ирүүлэр харж бас болно шүү дээ. Нэг жоохон бодцох юм байна. Жоохон бодцоход болно. Тэгээ нэг юм бас. За тэгээд энэ 7 оногт сонгуулийн үйл батлагдлаа. Сонгуулийн үйлийг эцлэн батллаа гэх шиг боллоо би нөө чуулганы бас цагийн зөрүүтэй учраас үзэж амжсангүй. Ер нь одоо тэр чуулганд анхаарал хандуулж байгаа юм байхгүй. Монгол аяраал наадам хөдөө гадаа монголчууд ч нэг яг өөрсдийн нэг цаг уураас шалтгаалаад энэ хүүтэн өвлийн ард гарч нэг санаа амардаг юм байгалийн шалтгаантай сэтгэл зүйтэй ард юм байхгүй нэг хүүтэн энэ зэврүүн тэгээд нэг юм ээлхүүл байдалд оо бүтэн жилийнхэн 4-3-ыг өнгөрөвчдөг тэгээд 4-1 дээр нь ганц удаа нэг хинч үйсэн яач ч амар урбан юм ярддаг яач ч амар сүртэй юм том том хотын соёл ярддаг хүмүүс бол зундаа нэг хөдөө гараад өгөө жигшээд байдаг модон жорлон таныг удавчдаг л хэвгүй. Тэгж нэг сэтгэл нь амардаг. Тэгээд нэг хээр гарч хонь гаргаж идэж тэ зүгээр ингээд
машин цуугаал энэ нэг ногоон талаар замдаа ингээд нөгөө мянганы замаар ингээд тавхихтаа л ингээд жилийн стрессэнд тайлагчдаг ийм л арт юм. Ийм л арт юм. Тэгээ одоо яг тэр цаг үеийн учраас юм энэ сонгуулийн хөвөл чуулган муулган тэр ийм ихэр тоохгүй цаг нь ирчихэн л та. Тэгээд энэ сонгуулийн үйл нь батлагдлаа. Тэгээ би бас дахиад судалж агаад эрт өглөө өнөрт нөтрүүлэг хийсэн дээр өөрөө нүсэн хараагүй ч бас юм ярмааргүй байна. Ер нь бол нэг гадаадд байгаа монголчууд 200 гаруй мянган монголчууд байгаа. Гадаадд байгаа монголчуудын хаан үндсэн хуулиар олгогдсон иргэний эрхийг бас эдлүүлэх хэрэгтэй байгаа. Энэ асуудал яаж хийгдсэнийг би бас мэдэхгүй байна. Сайн дээр харцдаг гэж тийм видео хийхээс өмнө би харцдаг гэж. Би нөө 7 өнөрт нөө за энэ сэдвүүдээ сонгочихсоо шууд яриад байдаг учраас энийг сонгоогүйсэн байна. Энийг судалж байгаа би нэвтрүүлэг хий. Яг гадаад байгаа монголчуудад зориулаад энэ сонгуулийн үеийн сиясын хийсэн гэдэг нь тайлбарлая. Утгагүй. Маргааш нэг өдөрхөө ч юм уу. Яг ойрхон оруулж. Тэгээд энэ 200 мянган хүн байдаг. Эднэр чинь Монгол улсын иргэн гадаад л амьдарч байгаа болохоос биш. Ажиллаж амьдарч байгаа, сурч байгаа ийм хүмүүс байгаа. Тэгээд тэрнээс биш энэ чинь Монгол улсын иргэд, Монгол улсын иргэд иргэн бүрт үндсэн хууль нь хэрэгжих ёстой. Үндсэн хууль нь үндсэн хуулиараа олгогдсон эрхээ эдлэх ёстой. Тэгээд сонгох дахь эрхтэй байж байгаа. Сонголоо өгөх ёстой. Тэгээд 12 оны билүү холимог системийн үед холимгоор нэг хийсэн шүү дээ манайх чинь. Төвөн персонал төвөн мажиртаа төргөсгө. Тэр үеэр гадаад байгаа монголчуудаас авсан бусдаар бол ерөнхийлөгчийн сонгуулиар гадаад байгаа монголчуудаас санал авдаг. А зүгээр энэ хурлын сонгуулиар авъя гэхээр манайх чинь Монголдо байгаа хэдийг айтайхан тоолоод Монголдо байгаа хэдийг нэ айтайхан сонгуульд оруулчих чаддаггүй учраас гадаадад хол байгаа хүмүүс тэр бүр их бодлоо үүсгэж айдаг юм шиг байна. Гэтэ энэ тэдний зохион байгуулах чадахгүй байгаа асуудал нь гадаад байгаа хүмүүсийн эрхээ эдлэх эрхгүй гэдгийн шалтгаан бол биш байж болохгүй шүү дээ. Тэ. Тэгэхээр энэ зохион байгуулах чад яадаг ч үсэн чадах гэж та нар ажиллаар үзэж байгаа. Тийм учраас гадаад байгаа монголчууд нь сонгуульд санал өгөх хэрэгтэй шаардлагатай байна гэдгээ одоо илэрхийлэх үл хэрэгтэй. Тэгэд энэ тухай би бас судлаа яг яасан бол гэтэн тодорхой мэдээллүүд надад л харагдаагүй. Би ч одоо сэтгүүлчдээ л найз шүү миний фэйсбүүкийн найз ч баг бүгдээрээ л сэтгүүлчих хүмүүс байгаа. Тэгэд таймлайн дээр мань тийм гарч ирээгүй байна. Би энэ судлаагүй ямар тэр таймлайн дээр гарч ирээгүй дээр буруу өгөлтэй нь шүү дээ. Харж байгаа ямарч ирсэн. Мэдээл хүргэе. Нэрийн 200 мянган хүн гэдэг бол их том тоо. Энэ сонгуульд бол асар том нөлөө үзүүлэх том тоо. Тэгээд дээр нь гадаад байгаа монголчууд гэдэг бол яг Монголдо байгаа монголчуудыг бодвол илүү харьцуулт сайтай байгаа. Илүү харьцуулт сайтай байгаа. Ер нь яавал улс орон хөгжтэй юм бэ гэдгийг дотор нь амьдраад мэдэрсэн хүмүүс, мэдэрч байгаа хүмүүс за нэг 100-ны 50-60% нь бол ядаж байгаа. Тэгэхээр эднэрийн санал их чухал. Ямар торогт яаж хуваах вэ гэдэг юм уу? Асуудлууд их болно. Одоо жишээлбэл юу гэх юм амьдарч байгаа хот тосхон улс мууч юу гэдэг нь те тэрүүгээр нь тойрог болгож хүн нэр төвшүүлэх юм уу? Эсвэл бол энд чагсаалтад зөвхөн санал өгүүлдэг болох юм уу ч гэдэг юм уу? Шийдлүүд яг. За тэгээд үг олдож өхөр болдлоо. Би тэгээд яг урт яриад байдаг. Тэгээд аль болох богинохын ярих хичээгээд байгаа. Богинохын ярий. Ерөн цаашдаа болов би ингээд биччихэд битснээ гоё уншиж өгд юм уу гэж бодоод байгаа. Зүгээр ингээд ярихаар тал талын мэдээлэл чихэлдэж орж ирээд тэгээд тэр болгоныг ингээд өгүүлээд байхаар ингээд өгүүлэл болоод ингээд яриа болоод хууч хөөрөлт болоод ингээд сунаад байх юм. Тэгэр би нөгөө нэг өмнөх тоомшгүй цаахан бичээд тэрийг зүгээр уншаад өгчүүл яах юм болоо гэж та нар бас доор саналаа хэлээрэй аль нь байл зүгээр юм болоо гэж. Сайхан бичээд уншчих юм бол нэг 10 минутын видео болох байх үсрээд сайхан биччихнэ. Тэргээ зүгээр яг ингээд та нарын өмнө энэ дэлгэцэн дээр гаргаж ирж байгаа сайхан уншаад өгчүн тэрэн дээрээ дүр сэрэнүүдэд тавиад өгчүн. Энэ нь бол нэг бол над бас их сайхан бичих гоё штэ. Бичих энэ ажил маань одоо энэ дээрээ багасчаад байгаа учраас тэргээ хийж бас болно. А зүгээр биччихээр зарим зүйлсийг ингээд задлаж тайлбарлах шаардлагатай юм шиг санагдаад байдгийг. Надад ингээд би одоо 100 гаруй тойм хийгээд 150 орчим тойм нэвтрүүлэг хийгээд ингээд янгууд үзэгчдийнхээ ингээд хандлагаас аваад үзэнгүүт зарим ингээд өгүүлбэрүүдийг ойлгох хөтөхгүй. Сайн ухаж ойлгоогүй. Зүгээр ингээд сонсоод өнгөрчдөг. Тэгэхээр тэрийг заавал ингээд задлаж ярих шаардлагатай.
хэтэрхий их тайлбар хийгээд бичвэрийн одоо нэг онцлогч ингээд бас ингээд тайлбар их биччихээр уршчдаг байхгүй бичвэр өөрөө. Тэний өөр нь ингээд ярьчих юм бол бичснээсээ илүү чинь ядаж төрс хөдөлгөн ороод ингээд арай илүү хүнд хүртэмчтэй хүртэмчтэй юу аах вэ? Илүү наалдцтай байдаг. Тэгээ та нар сандаа хэлээрээ тэгээд харж байгаа бис боломжтой бол ингээд бичээд яв болоос их зүгээр байж магадгүй. Тэгээ би бас цаашдаа гоё гоё юунуудаа илүү гоё бичдэг ажлаа ерөөхдөө бас би орхигдулмаар гоо би өөрөө бичихэд дуртай. Янз янз юмнууд өгүүлэлэг биш шүү. Өгүүлэл маягнууд ингээд бичээд миний нөтөр дүрэн л тийм байдаг үзэн харсан ярилцсан гэсэн гэл дандаа тэмдэглэл дурсамжууд байж байна. Тэдэргээ өсгөө өрхөн бичээд сайхан уншаад зарим зарим гоё дурсамжууд бас уншаад оруулдаг ч юм уу гэдэг. YouTube-д нэг юм арай жоохон Facebook янз янз юм ашигладаг байдлаасаа нэг арай жоохон өөрөөр байх гэж өөрөөр байгаад тах жоох үү тийм яг өөр өөр зүйлүүдийг хийж үздэг юм уу гэж ингэж бодож байгаа. Тэгээд энийг бас ганц нэг хийж үзэж үзнэ. За тэгээд утгагүй уулзъя. Би энэ сонгуулийн хувь гадаад дуу монголчуудтай холбоотой эсвүүдээр нь мэдээлэл цуглуулж хагаад өнөө маргаашгүй яралтай хийх. За бай. Э? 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 Э?